Чикаго хотод ажиллаж амьдарч байгаа үе тэнгийнхэнтэйгээ 5 дугаар сарын 2-ны үдшийг хөгжилтэй сайхан өнгөрөөлөө. Удаан хугацаагаар хүний нутагт байгаа болохоор бужигнаж дассан их урлагийнхаа хамт олон санахын ирэхээр нэг үдшийг Монгол орчинд өнгөрөөё гэж бодсон юм. Хэдийгээр миний уран бүтээлийн бүрийн хэмжээний цэнгүүн биш гэсэн энэ үдшид зориулсан тусгай хөтөлбөр бэлдээд урлагийн ертөнцид туулсан амьдралынхаа зарим хэсгээс тайлбарласан юм. Ингээд бяцхан цэнгүүнийхээ талаар та бүхэнд товч танилцуулъя. Та бүхнийг энэ бүрсэн ирж надтай энэ орог өнгөрөөж байгааг баяртай байна. Цэнгүүнд Монгол улсын гавья тамирчин дэлхийн боксын аваргын хүрэл медальт цогц шаргал гэр бүл шинэ хүүгийнхээ хамт хүрэлцэн ирсэн байсан юм аа. За та хоёр дааж байгаа бүсийн хамтсаа дэлхийн аваргын хүрэл медальтай энэ Даран Батрын үлсийн хутаг гэдэг залуугаа та бүхэн сайн байна нэ. Дэлхийн даяар таран байгаа монголчуудын маань мэдээллийн хөтөч болж байгаа. Одоо үлсийн хөтгөө маань эрхэлдэг мэдээлэл.com сайт харьцуугаа монголчуудын маань мэдээллийн томоо талбар болдог. Аливаад үлсийн хөтгөө маань сэтгэлээрээ хамтдагт бид баяртай байдаг. Бага энэний админ. За одоо би энд хүрсэн ирсэн хүндтэй зочдод танилцуулъя. Монгол улсын соёлын төвийн ажилтан Дарми Гоян цэцэг. За энэ цэцэг маань ирсэн бол бас. За сайн байна уу? За энэ бол уран бүтээч гэрүүл байгаа Оюун Цэцгийн маань гэрүүл нөхөр Банзарагч Монгол Улсын соёлын төвийн ажилтан Дүүрийн театрын 40 жил ажилласан хүн байна. За. За, Сондын Орма бүгд Монгол Улсын соёлын төвийн ажилтан боловсролын соёлын боловсролын төвийн ажилтан. За, энэ бүсгүй оогоны хаалцлаа бас их уран бүтээч сайхан гэрүүлийн эцэгтэй Монголын уран зохиолын маш их хүндтэй байр суурийг зөвхөн зохиолч Даржаваа гэрвэл Дуучин Сарангуугийн ээж Маргалбаа гэж бас сайхан уран бүтээч төгөлтөөр хуурч концерт хийсний ээж байна. Ганжуурийн Даваатрын. Оо энэ ямар сайн хатгалт юм бэ. За геологийн ажлаар 20 настай байж байгаа геологийн ажлаар гэсэн дахны алтны үлдвэрээс алтны геологийн хаймалаас анх ажлын хангараа хийжсэн. Чикаго Монголын админ Цэрбатагийн ээж Ажи Хогийн Цэрб Тулам. Сайн байна. Овсангийн Өндөр Хангай сумын Харьяат Урдын Улсын Ардын Дуурчгийн чуулганд 20 гаруй жил ажилласан. Хүч хөдөлгөөний дунд сургуульд 12 жил ажилласан. Зөвлөлт холбоот усад их театрт олон сонгодог бүтээлүүдийг тоглож ирсэн. Цагтаа цалгаж явсан хүмүүс шүү. Миний нутагт хэрэг болж юу магад химээ бүх хүмүүстэй танилцуулахыг хичээсэн ч цаг тавьчихтаад бүгдийг хамруулж чадаагүй. Гэхдээ хожимын өдөр тийм боломж олдно байхаа. Бацингли 12 хийж байгаа. Би бацинглиг бол өөрийнхөө ахт өдөр хамаатан цаад дотор бол манай киноны хэлээр бол өндөр ээж гэж боддог шүү дээ. За манай гэрүүдийн хүмүүрээ тайгуу дийсэн. За минь А бацана маань болох тэр дотрийн эмч гэхдээ энэ физик эмчилгээний чиглэлээр ажилладаг. Энд тэмдэх арга хэмжээнүүд урлаг соёлынхны нэг хэмждэг. За ардын урдны зохиолч Баггийн тавсрынгийн үеэлдэг. Тийм болох тэр өөрийнх нь энэ ам ярианы авиас бас илүү хөгжчихсэн үгийн баян гэхдээ байдаг нь яг мэддэг шүү дээ. За судалтаа зодорно. Бидний дунд Монголын ард түмний дунд залуу жанжин гэж алдаршсан тавсрын генерал явах тавж хүн танилцуулж байгаа их баяртай байна. Өнөөдөр бид өгүүлсэн санхүүгийн нэвтрүүлгийнхаа хоёр дахь ээжийг угаалт өөрийн чинь манай төчнөр олсноо гэж өргөлдөж байна. Гүлээ амнаа.
За. Цувраг цэнхэр уус киноны хонгийн дууг зочдынхаа хүсэлтээр нэг бадаг дуулж цэнгүүний хөгжсөн юм. Дашрам дурдхад киноны зураг авалтын үеэр уг дууны бичлэгийг дагаж дуулахтаа байн байн алдаа гаргаж бүтэн шөнийн турш сургуулийг жуулж дуусгаж ирсэн юм. Кинон дээрээ бол энэ дууг эстрадын ахмад дуучин нэгэнцэд дуулдгийг та бүхэн мэдэн шүү дээ. Цэнгүүний үеэр бид энэ кинонуудыг хэрхэн хийж байгааг харуулсан бичлгүүдээс үзүүлсэн нь сонирхолтой байх шиг байсан. Энэ бол нутгаасаа гарахын өмнөхөө хийсэн Хэйн Хоор киноны хэсэг. Төрөлцсөн ирсэн хүмүүстээ бид энэ киноны DVD-г билгэлсэн юм. Монгол Америк нийгэмлэгийн гэрлээ болон цогт чаргал гавьяат гэргийнхээ хамт хиймэр сэргээсэн мордийн зургийг над билгэлсэн юм аа. Манай Чикагод олон сайхан авьяаснууд байдаг. Зохиолч Инхвальд маань гэргийнхээ хамт ирчихсэн сэтгэл нилээн хөдөлсөн байртай иршүүд хоолоогоор дуулд суугааг нь анзарахгүй байхын аргагүй байсан. Цахим хуудсуудах тууж өгүүлэлэг нийтлэл шүлгүүдээрээ төмний оюуны мэлмийг мялайж байдаг бум эрдэн, бат чаргал, байгалмаа, яруу найрагч тэргэлгээд олон авьяаснууд энд ажиллаж амьдардаг. Манай Чикагогийн монголчуудыг эвсэг гэдэг. Тэд маань урлаг спортын олон арга хэмжээ зохиож баяр гунигаа хамт хуваалцдаг. Бас Монгол хоолны гуанз, хийн цэвэрлэгээ, агаарын ачаа тээврийн үйлчилгээ, машин засварын газрууд, Монгол эмнэлэг, сургуульгээд тоочод байвал олон сайхан зүйлтэй болсон бид. Саяханаас залуучууд маань сайхан өдөр гэдэг нэртэй дүрстэй нэвтрүүлэг хийж онлайнаар хүргэж эхэлсэн нь бас нэг багтууштай үйл явдал боллоо. Чикагочуудын сайн танил нарантай ягч маань ятгаа тоглоом дуулахад бүгд төрлөг нэмэн дуулж байлаа. Ерөөл хэлж алхах тэмцээн, мөн Америкт ирээд надад тохиолдсон хөвгтөө явдал тэмцээнүүд ихэд өрсөлдөөнтэй болж, ерөөлийн тэмцээнд драмын жүжигчин Оюун Цэцэг төрүүлж $60 дурсгалын зүйлээр, харин надад тохиолдсон хөвгтөө явдал тэмцээнд Сараа төрүүлж $100 дурсгалын зүйлээр шагналсан юм. Намаг машин бэрхсэн гэж байгаа. Гэт анх машин дараасан чинь намаг сайхч та суудлаа засан яа суудлаа заслаа татаад руулаа гэсэн дараа та хамраа харж гин үг нэ. Тэр би хамраа харах хэвээр юм уу? Тийм гинэ. Тэр оо цаа гэж ингэ уртхаа тодроо хамраа хатгаад гэсэн чинь та яагаад байгаа юм бэ? Би хамраа харах гэсэн чинь юу гэсэн өөрийнхөө хамгийн хатгаад байгаа юм бэ? Машиныхаа хамраа харна шүү дээ. Залуу насны мөрөөдөл тээсэн цэцэгт цэнхэр алчуур дуунд би дуртай. Энэ сайхан дууны аяыг Монгол улсын гавьяат жүжигчин Цэвсрэнгийн хоолойд зориулж зохиосон юм гинлээ. 30-аад жилийн тэртээ фронтод явах өрөөдөл киноны зураг авалтын үеэр сайхан Монгол эмэгтэйн бэлгэдэл болсон энэ хүнтэй мартагдашгүй өдрүүдийг өнгөрөх хувь тохиосон юм. Уран бүтээлчид маань буур сэлгэхээр нүүгээд эцгүй байсан үеэр би түүнээс энэ дуугаа дуулж өгөхийг амжилтлан гойж үлээ. Надад зориулж дуулж байсан Цэвэлсэрүүгчийн маань дүр төрх одоо хүртэл сэтгэлд тодхон байдаг.
нөхөр маань цэнгүүн дээр үзүүлээрэ гэж Эрдэнэ тунгалгын дуусын энэ дунд дүрстэй эвлүүлгийг хийж өгсөн юм. Өдөр өдрөөр алсран холдох хонгор баг насныхаа араас дагаалгүй мээр санагдаж суулаа. Энэ үзэсгэлэнт орчин бол Монголын маань байгаль шүү. Сэлэнг аймгийн Хүдэрч сумын нутагт оршдог хос нуурын хөвөнд бит хоёрын зургийг авч хийж үлээ. За ийхүү болж өнгөрсөн нэгэн дулаахан үеийн тухай хөргсөн маань нэ. Саатан тоглосон танд баярлалаа.